Сайн байцгаана уу, Chance Car-ын хишгэ байна. Би та бүхэндээ өөрийн үйл ажиллагаа явуулдаг Суван хотод байрлалтай хуучин автомашины төв болох SKV1 Motors-ыг танилцуулъя. За, ингээ бүгдээрээ барилгынхаа нэг давхарт орж ирсэн байна. Энэхүү барилга маань 2019 онд анх байгуулагдсан бөгөөд дээшээ 6 давхар, газар доошоо 4 давхар авто зогсоолтой ийм барилга баригдсан. За, энэхүү барилгад маань ойролцоогоор 10,000 автомашины зогсоолтой 94 аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаагаа албан ёсны эрхтэйгээр явуулж байгаа. Энэхүү барилгынхаа хоёр давхраас нь эхлээд бүх офисууд нь одоо байрласан байдаг. Тэгээ манайх 401 тоотод үйл ажиллагаагаа явуулж байгаа. Ингээд манай офисоор зочилцгооё. За, ингээд бүгдээрээ манай офист орж ирсэн байна. Манай Капон компани захирлаа танилцгаая. 대표님 소개 부탁드립니다. 네, 안녕하십니까. 중고차 전문회사 카포인트 김성구 대표입니다. 희계 씨는 저희 회사 공식 딜러로서 기존에 몽골 소비자들과 많은 소통을 통하여 품질이 좋은 중고차를 많이 소개를 해줬고 또 그런 충분한 재능을 가지고 있다라고 생각합니다. 네, 감사합니다. 또한 찬스 트레이드를 통해 몽골의 중고차를 수출하기 시작했는데 찬스 트레이드의 아마 중요한 첫걸음이 된 것 같습니다. 네, 맞습니다. Солонгос болон Монголын автомашины худалдаа төвийн ялгаатай тал нь Солонгост автомашины бүртгэл нь бүгд нэгдсэн нэг сайтад байршсан байдаг. Тухайн сайтыг бол Car Manager гэж нэрлэдэг. За, энэхүү Car Manager-нд бол бүс Солонгос дахь бүс нутгаар нь ингэж ангилсан байдаг. За, манайх бол Суванд байрлалтай мөн SKV1 Motors учраас одоогийн байдлаар нийт 9143 машин бүртгэлтэй байна. За, энэхүү сайт руу ороод үзэх юм бол бүх машины мэдээлэл, он болон түлш, за километр гүйлт, өнгө, мөн үнийн мэдээлэл хүртэл бүгд дэлгэрэнгүй энэ дээр бичээстэй байхаас гадна ямар байгууллагад компанид харьяалалтай байгаа болон тухайн дилерийн холбогдох утасны дугаар хүртэл бүртгэлтэй байдаг. За, бүгдээрээ нэг машин руу жишээ аваад орох юм бол манай монголчуудын хамгийн их сонирхдаг Jeep Gladiator загварын машин 3.6 мотортой мосттой энэ машин байна. За, энэхүү машины хувьд бол 21 оны 21 мянган км гүйлттэй бензин ийм тэрэг байна. За, мөн үүнээс та бүхэн маань оношилгооны хуудсыг харах боломжтой. Энэхүү оношилгооны хуудсан дээр болохоор аваар осолд орсон ороогүй болон машины тэнхлэг тохиргоо, мотор хороопны мэдээллийг дэлгэрэнгүй оруулж өгсөн байдаг. За, үүнээс үзэх юм бол энэ машины хувьд бол ямар ч аваар осолд ороогүй болон хийсэн орсон гарсан будаг зэрэг хийгдээгүй яг өөрөөрөө байгаа тэрэг гэдгийг харж болно. Мөн дээр нь мотор хороопны тос шүүрэл явагдаагүй гэдгийг та бүхэн маань эндээс харж байна. За, ингээд хэрвээ та Солонгост унахаар болвол 1 км-ийн 2000, 1 сарын 2000 км-ийн баталгаа буюу тодорхой хэмжээний үнийн дүнг төлж даатгалтайгаар машинаа авдаг байгаа. Мөн бид зөвхөн өөрийн компанийн машин бус бусад компанийнхаа машиныг ч гэсэн борлуулах боломжтой байдаг учраас хэрэглэгч та бүхэнд маш их өргөн сонголттой олон төрлийн машин үзүүлэх боломжтой байдаг юм аа. Мөн дээр нь даатгал болон нэр шилжүүлэг, зээл гээд бүх үйлчилгээг нэг дор хийдэг учраас таны цагийг хэмнэх боломжтой. Ингээд та бүхэндээ Солонгосын автомашины захын талаарх товчхон мэдээллийг хүргэлээ. Дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл бидэнтэй холбогдоорой. Баярлалаа, баяртай.